Өнгөрсөн жилийн наадмын төсөв 2.2 тэрбум дөрвөөр батлагдаж байсан бол энэ жил 1.9 тэрбум дөрвөг болж буурчээ. Гэвч хэв журам болон урлаг соёлын арга хэмжээний төсөв өнгөрсөн жилээс нэмэгдсэн байна. 2014 онтой харьцуулсан харьцуултыг одоо зөвлөе. 2014 онд нийт наадмын төсөв 2.2 тэрбум дөрвөг байсан. 2015 онд энэ тоо 1.9 тэрбум дөрвөг болж буурсан байна. Хурдан морьнд 213.4 сая байсан бол 15 онд 227.3 сая дөрвөг болжээ. Харин шагаа харуунд өнгөрсөн жил 31.1 сая төгрөг байсан бол энэ жил 28.1 сая төгрөг болсон байна. Сурын салбар хороонд 69.5 сая төгрөг төсөлсөн бол 15 онд 83.7 сая төгрөг болж нэмэгдчихэ. Тэгвэл урлаг соёлын арга хэмжээний төсөв 851.8 сая төгрөг гэж өнгөрсөн жил батлагдаж байсан бол 2015 онд 1.1 тэрбум төгрөг болж нэмэгдлээ. Харин хэвлэл мэдээлэл зарцуулах төсөв 34.6 сая төгрөг гэж 14 онд төсөөлөгдөж байсан бол 2015 онд 18 сая төгрөг тус тус батлагдсан байна. Нийт 1.9 тэрбум төгрөгийн 1 тэрбум орчим төгрөг нь урлаг соёлын арга хэмжээнд төсөөлөгдчихэ. Өнгөрсөн жил бол 2.1 тэрбум төгрөг болсон. Энэ жилийнхээ бол бас бид дотоод нөөц болцоогоо бас шахаад дайчлаад хилээдийн орлого морлого тийм ээ бас нэг хоримтлал төр үүсгээд тэрнээсээ бас одоо хөрөнгө мөнгө санхүүгийн асуудал бас өндөх юм байна. Аль болохоор хэмнэлттэй одоо ажиллая гэж үзсэн. Тэгээ нийтдээ бол нэг 1 тэрбум 900 гаруй төгний одоо юм зардал гарсан. Үндэсний баяр наадмын иргэд үзэх ёстой хүсэн хүлээдэг салбар бол яалтчгүй нээлтийн арга хэмжээ байдаг. Энэ жилийн тухайд хүндэтгэлийн арга хэмжээний концертыг 7-р сарын 10-ний 15 цагт Чингисийн талбайд зохион байгуулахаар болжээ. Энэхүү арга хэмжээнд ихээхэн хүч хөдөлмөр зарцуулж байгаа юм байна. Урлаг соёлын арга хэмжээ нийт 16 хэсгээс бүрдэн ингэхдээ наадмын нээлт хаалтын арга хэмжээг найруулагч Ган Хуйг болдноор найруулахаар болжээ. Монгол улсад өмнө байгаагүй томхон тайзыг засна. Энд бол нийтдээ 7 арга хэмжээ болол зохион байгуулагдсан. Энэ жилийн наадмын хувьд бол анхудаа ерөнхий продюсертай ажиллахаар болсон. Өмнө нь бол манай найруулагч нар бүх аж ахуйн ажил, бүх зохион байгуулалтын юм хариуцсад. Тэгээд магадгүй одоо яг арга хэмжээнийхээ гол агуулга юмд бол анхаарахгүй, жоохон сулхан анхаарт байсан тал байхыг үгүйсэхгүй. Энэ жилийн хувьд бол 16 арга хэмжээ тус тусдаа бүгд 16 найруулагч, 16 хариуцсан хүмүүстэй явж байгаа. Харин энэ жилийн наадмын бүх хиймэл зүлгэн дээр барилт харуулсан төв цэнгэлтийн зүлгийг хиймэл болгох ажил 40% байгаа юм байна. Ингэж болгохдоо үндэсний бүхний холбоотой тохиролцсны үндсэн дээр хиймэл зүлгжүүлэлт хийж байгаа гэж ажлын эсхийн хэллээ. Одоогоор бол нэг хөрсийн 30% санжийн хуулалтаа хийгээд за 20 санжийн хайрэг, за 10 санжийн дайраг дэвсэд эндүүдээ одоо хувьчлалтаа хийж байна. Хатуу хувьчлалтаа хийж байна. За манайд үгж байгаа мэдээгээр яг одоогийн байдлаар бол 50% хувьчлалтаа явж байна гэсэн. Харин үндэсний бүхийн холбооноос бүхчүүд гэрэтж гэмтэхгүй гэх баталгааг өгч чадахгүй гэлээ. Гэсэн ч өнгөрсөн жил төв цэнгэлтийн эсрэг талын хөлбөмбөгийн талбайд бүхчүүдийг дуршилтаар барилдуулсан гэж байна. Энэ үеэр халтрах, гулгах, тээглэх зүйл огтхонч байгаагүй гэсэн тайлбарыг бүхий холбоо өгч байна. Бэртлэгмтлийн тухайд бол бид нар баталгаа өгч чадахгүй л дээ. Тэн дээр дуршиж үзсэн юм алга. Барилдааны явцад бол одоо нэлийн шидэлттэй механизм гардаг л да. Нэлээ хүчтэй унах хөргөөд шидэх энэ төр юм гарна. Тэгэхээр 6 см зузаантай гэж байгаа учраас одоо болох байхаа л гэж найдаж байгаа. Ямартай ч хиймэл зүлгэн дээр бүхчүүд бэ зулглах гэмтээх тохиолдол гарвал даатгалд бүрэн хамрагдсан тухай үндэсний бүхийн холбоо нь хэлж байна. Харин энэ жилийн наадмын төсөв 1.9 тэрбум төгрөгт хүрсэн нь цагдаагийн хэв журамд зарцуулах хөрөнгийг нэмж өгсөнтэй холбоотой гэж нийслэлийн санхүү төрийн сангийн элчсийн дарга Ганхүү хөдсөж байна. Цагдаагийн хамгаалалт хэв журмын маань хамгаалалтын хоногуд нэмэгдсэн. Өмнөх жилүүд бол 3 хоногор төлөлдөг ус энэ жил бол 5 хоногор төлөлдж байгаа. Тэгээд төв цэнгэлт хөрөлн буюу хүү 7 хоногт нийт цагдаагийн бие бүрэлдэхүүн бүрэн хүчтэйгсэн одоо хэв журмыг хамгаалах албанд гартаг учраас тэд бүхний хоол тээвэрлэлтийн зардал гэсэн зардлууд дээр бол тодорхой хэмжээний бол хоногийнхоо тоогоор бол өссөн байгаа. Батлагдсан төсөвтөө боломжийнхон хэрээр наадмаа зохион байгуулах хэрэгтэйг шадар сай дүүрэг болгожлаа. Түүнчлэн өмнөх жилүүдэд гарч байсан шиг жижиг сажиг алдааг давтахгүй байхыг мөн урлаг соёлын арга хэмжээ нь нүүр бастахгүй байх хэрэгтэй шүү гэсэн захиасыг хөрөлсөх сайд салбар хороодын дарга нарт захиж байлаа.